За амралтын өдрийн мэндэ сайхан амарч байна уу. За өмнөх нэг рил дээр баахан жохтой явах жоохон үл ойлголцол хэрүүл явж байна. Яг гол нь ярьж байгаа нь чухал байхгүй юу, тийм ээ. Ягаад махыг 70 г 40 г мах идтэй протеинийг хэтрүүлвэл одоо баг үхэн гатна нөгөө холестерин те нөгөө л хоцрогдсон 50 60 донд баруунд төгссөн тийм ээ. Энэ Рейгний үеийн нэг Америк барууны нэг юм шал худлаа судалгаан дээр үндэслсэн улс төрчдийн гаргаж ирсэн худлаа ойлголтууд байхгүй юу. Зүгээр тэрийг л жоохон тойруу аргаар жоохон хөгжилтэй аргаар илэрхийлж ботсон. Сайн нэг рил хийх гол нь нөгөө маргаашны эхлэх гэдэг сургалтаа зориулаад дахианы мах өөхөн тосоо би өөрөө өөхөр тус харж байгаа дахианы мах 2 кг орчмыг шарж идээд одоо бараг дуусчихна. Сургалтын материал болгож сургалтын одоо нэг хэсэг болгож хийсэн. Гэтэ далин дээрээ дээвж байна. Бууглаг мөч бууглаг. Буюу нөгөө юу гэдэг лээ. Гой бууглаг хоёр ихгүй юу. Яндаа гол нь арьстайгаа яг гой амтайсан. Давсаар ламтлсан. Өөхөн дос тийм ээ. Өхний өөхөн дос би өөрөө гаргаад тэрүүгээр нэг 25 минут шарсан. Тэгээд мөнгө авах вэ? Тэгээд нэг гадаад дотоод ингээд худлаа гараад байна. Худлаа гэдэг нь юу гэсэн үг вэ? Ингээд шалуур мэрэгчлээ. Яг мэрэгжлийн бос байж бол нөө хамаагүй. Тэнгүүдээ зүгээр би энэ чинь бүгдийг мэддэг. Юу зарсан болно, юу ч ярьсан болно гэж итгэждэг байхгүй өөртөө. Яг мясцлын эмчнэр өөрөө мясцлын эмчнэр юм шиг байлээ. Үгүй сайн мясцал хийдэг бол окей, мундаг байхгүй. Чи мясцлын эмч байна уу? Тэгээд төрөгний эмч байна уу? Үнхээр чухал мундаг эмч байж штэ. Энэ хүмүүс чинь бүгдийг мэддэг бурхан биш байхгүй юу? Би ч бүгдийг мэддэг бурхан биш тийм ээ. Гэхдээ ярьж байгаа бодис солилцоо, хоол, хүнс, шимж ижил төр бол би багийн Монголын, Азийн тийм ээ тэргүүлэх нөхдүүдээс илүү мэдлэг дуршлагыг бол өөр дээрээ шавнар дээрээ дуршаад 3 жилийн хугацаанд суглуулсан байхгүй юу? Их сургууль их сургууль төгс хэмжээний юм боллоо штэ. Тэгээд алинд нь энэ дээр бол юу ярих гэдэг. Баас нэг манай шавнар дээр ч байдаг. Над ч байсан асуудал. Өтгөн хадах. Тийм ээ. Өтгөн одоо гүйлэх, эсвэл нөгөөт нь хатуу одоо яах юм. Янз бүр л штэ. Өнгөн нөхөлтэй шар бор хар гэдэг. Цустай гадаг ч юм уу. Тэгээд өтгөний асуудал юунаас болоод байгаа юм бэ, те? Тэрийг ярих гэдэг. Одоо энийг нэг сонсчихлаа. Нөгөө нэг мөнгө гэдэг нөхөртэй. Тийм ээ. Энийг худлаа ярина. Шилхооны ойлголт байхгүй заяа. Өөрийг эмч гэдэг нь доктор гэдэг. Тийм ээ. Эслэг файбер гэдгийг хүртэл модлог гэдэг гэж ярьж байгаа шүү дээ. Яг өөр Монголын орчуулгаж магадгүй. Гэхдээ сонсоод тохор шүү дээ. Шаал худлаа зохиомл эсвэл товчлсон юм нэг утгагүй юмнууд ярьдаг. Маста ингээд таалагдах гэж тэгж хэлбэрчилдэг бах л та ойлгож байна. Одоо энэ шүү дээ өтгөн хатах нөгөө талд нь за өтгөн хатах цаашлаад хавдар мавдар гэх баах юм ярин заяа нөхөр. Тэгээ судалгаа за эхлээд сонсцоо юу ч сонсох цаа араас нь ярив. Захнес нь хүн хэрвээ өдөрт 1 удаа визэс зэвэл хамгийн сайн гэж. Хэрвээ 3 өдөрт виз засдаг хүн бол зөрчлөө өгч байгаа норм. Тэгээд магадгүй 5 өдөрт 1 удаа виз засдаг хүн татвал өдөр үзний хатаа. За. Одоо энэ судалгаа үзүүлж байгаа. Судлаач явах тий. Судалгаа шүү дээ. Хэдэн 100 мянган бараг сая судалгаа байна шүү дээ. Тэгэхээр баруун хамгийн их гэдэг заяа. Дийлэх нь тодорхой зорилготой, амбицтай цаан дээр мөнгө санхүү бизнес явж байгаа. Тодорхой зорилготойгоор явдаг. Улсаас ч хийж байгаа тийм ээ. Улсын хийж байгаа нь арай зарим гайгүй. Гэтэл лобби ордог. Тэгээд дээрээс нь гарчин уншаад байгаа байхгүй. Гарч одоо энэ нэг жаа. Тийм ээ. Bowel movement вэ тийм ээ. Одоо нэг motility энэ ходоод гидсний хөдөлгөөнийг ярьж байгаа. Одоо гөрүүлж хөдөлгөөн байна. Тэр юу гэж юм хөө? Ходоодны биш бүдүүн гидсний хавдар colorectal cancer тийм ээ. Одоо том судалгаа нь Япон ирчүүд эмэгтэйчүүдийг хамруулсан гэж байна. Тэнгүүтээ давтамжаас бол хүн хэр удаад одоо хэд хоногт юм уу 1 хоногт юм уу эсвэл 1 хоногт хэдэн удаа тийм ээ хүндэрж байгаас хамаарат хавдар тусдаг гэх гэдэг байгаа байхгүй юу. Тэгээд энэ нэг буруу юм болгоо. Шууд холбоо биш байхгүй юу. Зүгээр л хавдар туссан хүмүүсийг эсвэл хавдартай болцсон хүмүүсийг хавдартай болоогүй хүмүүстэй харьцуулангууд давтамжийг нь харж байгаа юм. Бид зүгээр ажиглалт тахгүй юу. Ойлгож байна уу? Бид observation яриад байгаа. Энэ нөхөрөөсөө гэж дандаа ажиглаж явсан гадаадууд явсан тэгвэл ажигласнаар гүнлүүн ордоггүй.
Хинч ажиглаж чадна заяа. Инженер зүгээр ажиглаад ажигснаа яриад байвал бүтэхгүй байхгүй юу? Энд чинь бүр манайсаа 7 дор байгаа байхгүй юу? Тэгээ юу гэдэг нь санаа нь юу гэсэн үг вэ гэхээр энэ дээр хавдартай ойлгомжтой шүү дээ. Бүдүүн гиз нь ажиллахгүй. За бүдүүн гиз ихтэй бүдүүн гизний хавдар байна л да колорикл нарийн гиз ходоодны хавдар тийм ээ. Ихэнхдээ хоолунд олигтой идэж чадахгүй, шингэгчгүй, нөгөөд нь ажиллахчгүй, цааш нэг үргэлжлүүлэг явагдахгүй угаасаа л болохгүй байхгүй. Тэнгүүд эрүүл мөртлөө заавал эрүүлч бай, өвчтөйч бай, хавдартайч бай, ер нь бол хэдэн ч удаа бааж хэдэн ч удаа шийдэж болдог байхгүй юу? Харин ч харьцангуй эрүүл байх тусмаа хоёр талаа байхгүй. Нэг бол хит эрүүл бус хүн, нөгөө талаа хит эрүүл хүн. За би өөр дөр шээ. За хит эрүүл хүн хоол хүмүүсийн хөвшлэн маш зөв гэсэн үг шүү дээ. Эрүүл. Хоёр талаа баг адилхан. Баг бааж шийдэг. Маш зөв. Би шинэ усаа маш сайн барьдаг, минералтай ус уудаг, давстай ус уудаг. Тийм учраас өсрөл өдөртөө нэг 2 шээвэл их юм. 2-3 литр ус ууж штэ. Уухгүй ч болсон болно. Замдах бол тийм аа. Мацаг барьж бол. Гол санаа нь юу гэхээр энэ дэр хүн шингэдэг юм ойлгож байна. Хүний би шингээх ёстой задлах чадвартай өөрийн тийм ээ ходоод гиз дотроо тийм ээ энзимүүдэрээ тийм ээ элэг бөөр одоо энэ гомын гол ходоод л та тийм ээ ходоод цөс тийм ээ элэг нойр үлчхай маань энзимүүдэд ялгаруулад тийм ээ ходоод маань хүчлээ ялгаруулад цөс маань цөсний шингэний ялгаруулад яг идэх ёстой шингэх ёстой юм аа efficient буюу тийм ээ зөв хийж чадчихвэл энд асуудал гарахгүй буюу тэр доорны 2-3 цагийн дараа гүйлгээд баагаад баас нахтаад явах ёсгүй маа. Тийм хурдан шингэдэггүй. Ялангуяа өөх тос. За өөх тос яах вэ? Төрлөөсөө янз бүр. Гэтэ яг нь сайн мах, шинэ мах, протеин, эрүүл хүнд тийм хурдан шингэж шууд баас болж гарахгүй. 24 цагч ихтэн. Багтана. Гончоор 48-аас 72 явжээж бүрэн боловсруулалт хийгдээд үлдсэн жоохоо юм гардаг байхгүй. Энэ судалгаа байна. Хагасаа барууны нэг миний бас нэг үздэг сайн юмч. Эмчтэй нэг залуу. Ходоодны хадраас болоо ходоодод хариулсан. Тэгээ энэ дээр ингээд яадаг гизээр баадаг. Энэ дээр ингээд ууцтай. Тэгээ өөрөө хардаг байхгүй бүр ингээд бүр бодтой гэс. Яг маш худлаа мэдээлэл тийм ээ. Хуурамч юм хэрэг бол. Тэгээ яаж ч тэр нөхөр зөвхөн махан дэглэм канивор одоо 4 жил баг 5 жил барьж байгаа. Тэгээд ажигласан ойлгох юмны үүс юм гэхэд ойр ойрхон баач шийдгүй юм байна. Ходоодонд орж иж байгаа мах чинь цаашаага баг юм үлддэггүй юм байна. Ойлгож байна уу? Баг 90% задраа шингээд хүний бие шингээгээд эд эсийн төвшөнд аваад ашиглацдаг юм байна. Сайн мах. Өөхөд. Тэгээ юу болдог вэ? Цаа нэг жоохон шингэн үлдэнэ. Тэр шингэний яг нь ихэнхдээ нарийн гиз бүдүүн гиз нь ханаараа шимэгдүүлээд авчдаг. Баг юм үлдэхгүй гэсэн. Тийм учраас над шиг ихэнхдээ канивор урддаг эсвэл 90% тийш канивор урддаг тийм ээ. Канивор гэдэг нь ихэд олон төрлийн махан сууртай, зөвхөн махан сууртай хүмүүсээр хоололдог хүнийг хэлж байгаа шүү. Энэ тохиолдолд яг нь хүндрэх шаардлага байхгүй. Энэ гиз хоос ойлгож байна уу? Энд юм байхгүй. Өглөө бослоо шингэсэн байт юм нь явал. Ходоод хоосон бүдүүн гиз баг хоос. Гарах юм байхгүй. Ойлгож байна уу? Чи зөв хүнсээ чи өөрөө эрүүл байгаад сайн шингээж чадчихвэл тийм ээ. Одоо бочин солилцоо зөв явуулж чадчихвэл хүнс чинь зөв бол ойр ойрхон баахгүй. Гүйлэхгүй. Тэгээд энэ балаа юмснэр сайн юмсэр байгаа шүү би энэ юм хүн нөхдүүдийг хэлж байгаа. Яг өдөр болгон шээж баа гэж бараг туулах шиг мөгж штэ. Эслэг чивийн туулах шиг нэвтрүүлэг. Нэвтрүүлэг туулганы үйлчлэг үзүүлж байгаа. Хүчил гаргаж байгаа. Тааш сууч. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Бид нар одоо энэ мотлог гэдэг чинь ерөөсөө ургамлаас ирдэг. Мотлогийн шилжүүлэг гэдэг жимс ноо хөхөл юурийн халис ноо юурийн шилжүүлэг гэдэг байхгүй. Ингээд одоо нэг сайхан төмөр сайхан зэрэг гадагшиж явах бол энэ бол одоо эрүүл байх бас зангилах цаан шингэдэг хоолны эзэн дамтад их уддаг байхгүй. Жохот гараад явчих ёстой байх хэвээр. За сонсч бол нөө шалтгаан юм нөх эслэг шахаж байгаа. Хүний өтгөн хатлаа. Бүдүүн гизний асуудал үүслээ. Ходоодны асуудалд орлоо. Ходоодны хүчил буурлаа. Бактери үргэлжлээ. Энэ тохиолдолд иймэрхүү панцчин тийм ээ хоцрогдсон иймэрхүү эмчнэр юу хийгээд байгаа вэ гэхээр эслэг зардаг. Тэгээд цаймаа эслэгтэй цай, эслэгтэй хүнс. Яг гоо.
ургамлыг хэд боловсруулад эсхийг ялгаад хэд боловсруулсан бүтээгдэхүүн зардаг. Энэ хүмүүсийг би зөндөө мэднэ. Яг гоо тийм биш ч байж магадгүй. Би бол тэгж тааж байна. Гол санаа нь хэр сонсоо өстэй. Модлог гэснэ нөгөө л жимс мимс бла бла. Сайн муу жимсэж ярихгүй байгаа. Бараг л бүх жимс бүх ногоо гэж. Тийм ээ. За эслэгийг маш тодорхой хэлээд байгаа. Fiber гэж юу юм? Аюу тарих байгаа гэхгүй. Fiber бол хүн хэрэгтэй тийм ээ. Эслэг бол тийм ээ бараг л зайлшгүй шимжижэл ухааны мэрж тарих угаадаг. Маш тодорхой хэл. Эслэг бол ургамлын хог хийх тохиолдол. Юусуух нь ялангуяа будаа гуриланд ярьж штэ. Будаа гурил үр тариан дээр wheat. Энэ тохиолдолд бол энэ бол хүний бие шингэдэггүй нүүрс усыг хилдэг. Ойлгож байна. Non digestible шингэхгүй. Хүний бие бүр яагаад хүлээж авч чадахгүй, ходоодны ханаараач, ходоодорооч бүдүүн нарийн гизэрэж шингээж чадахгүй би ингээ байж идэг гэсэн. Яг угаасаа ургамал ногоо ихэнх нь ингээ тодорхой хэмжээнд сайн юм чи модалтай модлог гэж өөр юм модны гарал нүүрс усч өөрөө бүх мод ногоо нүүрс усахгүй тэнгүү тэрийг л модлог гэж тайлбарлаж байгаа ухаантай юм байна. За тэнд асууч. Дуусчих. Эслэг бол ургамал ногоо жимсэнд ер нь бол их баг хэмжээнд байдаг. Энэ бол бүх төрлийн ер нь ургамалт л байдаг. Маханд байдаггүй ихэнхдээ. Яагаад гэдгийг тайлбарласан заяа. Энд дээр амар том байлгаад. Бид нар нөгөө ерөөдөө голчлон багчин байсан шалтгаан энэ баггүй юу? Ургамлын гаралтай хүнсэнд мэдээж олон асуудал байгаа. Тэрнээсээ илүүтэй нислэг гээд эслэг дээр таягтаад эслэг зарна гэж байгаа юм бүхэл бүр зардаг байхгүй юу? Яг үндэ цагаан гурил, хар гурил, бор гурил хоорондын ялгааныг 5-10% л ялгаатай. Гэхдээ яах вэ мэдээж өвчтөе хүнд бол 5-10% ч гэсэн хэрэгтэй л байхгүй. Гэхдээ яаж идэхгүй байсан зэрэг байхгүй. Одоо энэ асууж байна. За эслэг ингээ агуулгаж байна. Эслэг бол огт шингэдэггүй хог юм аа. Хүний бие хүлээж авдаггүй, хүний бие шингээдэггүй нэг төрлийн нүүрс ус юм аа. Яг дотор хоёр англигддгийн терминыг одоо сонирмжсаа. Тэгэхээр хүний биед огт хэрэггүй шаардлагагүй юм хогийг яагаад гэдэг вэ гэхээр бизнес. Окей. Танд асуусан байна. Мах тийм ээ. Өтгөө хатааргүй. Үгүй. Эрүүл хүнд, дан мах иддэг хүнд шин сайн махаа зөв боловсруулаад зөв хэрэглээд зөв шингээж чадчихвал ямар ч хатах үндэс байхгүй. Окей. Шинэ учраас янз бүрийн протоколууд, автоимийн протокол байна уу тийм ээ? Ходоодын протокол байна уу? Эсвэл юу гэдэг үргэлжлэлийн эсрэг протокол байна уу? Тийм ээ? Хашлын эсрэг байна уу? Энэ тохиолдолд махан протокол болдог. Махан мацаг руу ордог. Шалтгаан нь яагаад вэ? Маш олон өвчний суурь нь өөрөө нүүрс ус. Тэгэхээр бүх нүүрсийг хэлэв шүү. Ялангуяа боловсруулсан тийм ээ? Сахар өндөртэй, глюкоз ихтэй, хурдан шингэлэг. Тэгээд дээрэс нь эслэг өөрөө асуудал. Баас хатангууд эслэгтэй юм идэх хэрэгтэй гэдэг. Угаасаа ходоод нь муу ажиллаа шингээхгүй, бааж хүндэрч чадахгүй зовж явахт нь ойлгож байна. Дандаа ихэнхдээ тэрний чинь цаад шалтгаан угаасаа л шингэхгүй, хүн тэргүй хог навш идээд байгаа учраас ходоод гиз бүдүүн гэж асуудалд ороод байгаа. Угаасаа л хог идээд байгаа учраас. Тийм ээ? Тэнгүүт тэрний чинь цаа юу болов? Дасаар буцаад ирэх хадуураад шүү. За ирээд байна. Тийм ээ? Тэр угаасаа л бид нар хог норш хит боловсруулсан хүнс муу юм идээд байгаа учраас ходоод гиз бүдүүн гизний тийм ээ одоо цаашлуул хавдар мавдрын асуудлууд дэлхийд ирвэс одоо залуучууд бүр 20 30 та залуучууд бүдүүн гизний хавдар тусдаг болчиход байна. Энэ махнаас л болдог юм уу шүү дээ. Өмнө мах байсан одоо ч мах байгаа. Дэлхийд дээр махны нийт хэрэглээ буурж байгаа болгоос ч нэмэгдээгүй. Хүүхдүүд багасаа юу үзэж харж өсөж байгаа. Бодолтой зүгээр наацх. Би яг энийг дотолж хэлж байгаа юм биш зүгээр энэ дээр дата хангалттай байгаа корреляцууд байгаа. Энийг өөртөө ойлгочих хэмжээнд. Тийм ээ? За. Дахиад хадгалах гэдэг шүү. Sorry нэг асуулт байгаа. За яагаад баас хатаадаг юм бэ мах? Сайн хэлсэн шүү дээ. Баас хатаах хэмжээнд юм үлддэггүй байхгүй юу? Юутай холж байгаа нь илүү чухал. Өөрөнтэй барьцалдчих болно. Эслэгийн махтай ойлвол яах нь вэ? Ходоочин сайн бол махаа шингээж эслэгээ цаашаа болчихно. Эслэг болон бусад төрлийн шингэхгүй, ургамлын гаралтай, тарианы гаралтай юмнууд яах нь вэ? Шингэхгүй. Зөвхөн эслэг биш өөр олон юмыг бид нар биеийн байдлаасаа хамаараа тийм ээ дотор идэвхтэн ихнес тэмээс хамаараа шингээхгүй гэж олон янз байна. Зөвхөн эслэг биш. Эслэг бол огт шингэдэггүй яг баттай нэг төрөл нөхгүй. Өөр шингээдэггүй юм бид нар зөндөө байгаа. Тийм ээ? Ургамлын гаралтай, байгалийн гаралтай бла бла юу гэж болно. За тэгэнгүүт сайн хэлсэн шүү дээ. Энэ хадуурах гэдэг шүү. Мах идэхээр
Ходооднд 90-с дээш шүү. Сая үрд баг зарим тохиолдолд 98-9% нь ходоодны хүчил пепсин тийм ээ энзимүүдээр бүрэн задраад бидний шингээгээд авчнаа ходоодны анаараа. Ходоодны ан чинь завхамцрууд байгаа шүү дээ. Шингээгээд авчин заа ходоодны хүчилчин сайн эрүүл бол. Тэгээд цаашаа нэг жоохон шингийн юм явна. Тийм ээ? Илүү өөх тоснд явна. Шингэн өөх тос. Тэр нь цус элэг ходоодны анаараа ингээд ходоодын тийм ээ? Бидний анаараа ингээд шимэгдээ зарцуул. А илүүг нь яах нь бид нар гүйлгээд юм уу багаад гаргана хэрэг хэтрүүлсэн бол тийм ээ? Тийм учраас ерөөдөө би шинэ эсрэг зориулжтэй тийм ээ? Би хурдан баамаар ордон юу гэдгийг гүйлгмээр ч юм уу эсвэл зүгээр тухайд юу гэдгийг одоо өтгөн их гаргая гэж бодъё л да. Өргөн тийм ээ? Миний хаяг жижигхэн ордог. Нарийнхаа жоохон бүг ингээл дуусаа. 7 хоногт ганц хоёр. Тэгэхээр ихээр гаргыг бол би гахаамах хийдэг. Яадаг өөх ихтэй. Гахаамах бас миний бие ер нь маш олон хүн тийм ээ махныхаа чанараас болж байгаа юм бол гахаамах маш муу шингэдэг. Удаан шингэдэг тийм ээ. Гахаамах тийм үү биш хаяа идэх яах вэ? Яг л дахианы мах тийм ээ. Хаяа идлийг хоруулчихгүй. Гэтэ байнга идэх тохиромжгүй. Шингэн. Цагаамах. Тэгээд нөгөө мах чинь тийм ээ муу шингээгүй хэсэг нь үлдээ. Дээрэс нь өөх тосн ялангуяа ихтэй гүйлгчдэг. Гүйлэх юм эсвэл шингэн байдалтай гардаг. Холдоод тэгээ илүү шар гардаг. Тэр чинь яаж байгаа? Цөсний одоо юу гэдгийг одоо цөсний шингэн хангалтгүй, аялыг хангалттай босруулж чадахгүй эсвэл зүгээр л хэтрүүлсэн их өөх тос орж ирэхээр хүний бие илүүгэн зүгээр л гаргаж чаддаг. Тийм учраас хэлээд байгаа нь. А нөгөө талаас ингэж таргалт дээр яч. Мах идгээ таргалдаг гэж бас нэг буушид юм ярьдаг зэн. Энэ дээр юу тооцох байлаа. Зөвхөн мах иддэг эрүүл биетний хүн барагтаа таргалахгүй. Нэг 5-10 кг байхыг наас цааш нэмж хасч болно шүү дээ. Тэр чинь аюу олон байхгүй. Зөвхөн өөх нэмэхгүй шүү дээ. Булчингийн мас нэмнэ, ясны мас нэмнэ, бүртийн мас нэмнэ, бла зөндөө байна. За энийг дуустлаа бас яриад дуусгач. За дахиад үргэлжлүүлээ сонсоо. ийм асуудлуудаас тийм болохоор одоо бид нар одоо бүгд асуудал гэдэг одоо энэ түүнийх хатаад байна яах вэ таа гэх юм яг нь. Тэгээд энэ бүхэлдээрээс бүхэлдээрийг одоо камерыг үүдэг шингэн сааж хүн хэрвээ өдөрт нэг удаа хийчихвэл сонсоод бүхэлдэр ихлэг ихтэй бла тийм ээ. Тэгээд юу тодорхой л одоо. Гол өнөөдөр ярьж байгаа юм чинь баас хатдаг. Тийм ээ. Баасны утга хатдаг асуудал тийм ээ. Утган хатдаг хүмүүс ойр орхон утган гарахаа болох ёстой байхгүй юу? Яг нь гарах болгонд амар хүнд хатуу эсвэл бүр ингээд цагаамах хэрэгцсэн бол бүр асуудалтай. Цагаамах хэрэгсэн ялангуяа эмэгтэйчүүд төрсний дараа ч юм уу айгүй бололтойгоор тийм ээ. Өдөр болгон хүндэрх бүр муу. Байг сэдрээгээд идэх. Ойлгож байна. Тэгээ файбер эслэг гэдэг ойлголт эсрэгээрээ бидний энэ бид байгаа бүдүүн гэсэн ялангуяа сүлд нь орж байгаа тийм ээ. Ингээд амжиж байгаа. Энд чинь шингэхгүй волон буюу масс үүсгэж байгаа байхгүй. Тэгээ нэгэнтээ хэрвээ чиний бүдүүн гиз хошногчлог гэмтсэн бол тэрүүгээр чим их хэмжээний зузаан тийм ээ эслэг ихтэй нүүрс ус гарч ирэхээр яах нь дахиад гэмтэн дахиад өдөөн дахиад өвдөн. Харин эсрэгээрээ цөөхөн хүндэрч ходоод хошног бүдүүн гизээ амраах хэрэгтэй. Өөрөө л идэгэн штэ. Ойлгож байна уу? Зүр логик нь бодоод үзлээ. Чи имээр идэхгүй штэ. Эсвэл яг нэр чинь ингээд одоо юу гэдэг бүр мисцалт ороод тийм ойчиг гэж бол ойсон ч гэсэн яхна. Тэр хооронд эдис чинь нийлэх процесс нь тийм ээ урах процесс нь хүний бие өөрөө л хийж байгаа шүү дээ. Тэр нь садаа болт нь юу вэ? Ойр орхон хүндрээд том бас гаргаад байвал идэхгүй шүү дээ. Угаасаа хүн тэгж томоор хүндрэх ёстой ч биш. Одоо шүү дээ. Миний хүүхэд манай эхнэр хоёр надаас том хүндэрдэг. Хэд дахин том. Миний бүр улам багасаад. Жил өвчлсөн багасч байгаа. Би тэр хоол хүн амьдрал өвчтэй шууд холбоотой мэднэ. Хянаад яг юу үзвэл би яаж хүндэрч чинь тэрийг би хаарч хяндаг байхгүй. Эрүүлэндээ харыг үл тэрийг л амж харч. Нэг аюу том ингийн индикатор байхгүй. Окей. За нэг ганц комент орч. Үгүй файбер хоол идгээд байна. Өдөр дэх хэмжээнд чухал гээд байгаа юм байна. Буушиг. Файбер гэдгээр ойлгооч. Файбер ч өөрөө шин жижигэл биш. Маркетинг бүтээгдэхүүн зарах гэж гаргаж ирсэн 20 дугаар зууны маркетингийн терм байхгүй сайрах юм бол эслэг гэдэг чинь манайхан бол эслэг гэдэг дэлхийд аваад гарсан. Зүгээр л мод, ногоо, урамл
ер нь бол ихэнхдээ байдаг самранч байдаг тийм ээ. Ер нь байгальд ургадаг энэ ургамалчин байдаг юм баггүй зүгээр нэг төрлийн нүүрс ус. Тэгээс нүүрс ус ихтүүл асуултаа огт шингэдэггүй нүүрс ус ч гэсэн юм сайн юм биш. Яг хорн арай бага тийм ээ. Тэнгүүд яг баас чин хатж байгаа, өтгөн чин хатж байгаа тийм ээ. Асуудал ходоод гисний асуудал өөрөө хинхтэй яах нь энэ файбрын нэмэлт за файбертай файбергүй гэхээсээ илүү хит боловсруулсан хүнснүүд нүүрс ус ихтэй боловсруулсан олон төрлийн тийм ээ амтлагтай нэмэлттэй энэ хүнс биш шүү дээ эдгэр чинь тийм ээ. Эдийн гай хинхтэй байгаа. Мэдж байгаа шүү дээ бид гадралдаг болцсон одоо хангалттай адил эдгэр судалгаа байна шүү дээ тийм ээ. Корреляц халчаа бүгдээр. Тэнгүүд эсэргээрээ бид нар энэ хог новшнуудаа идэхэ болоод эслэг хөөцөлдөх биш ээ. Яг вэ Цэнгүү эрүүл хүнд бол тэр юу гэдэг нэг эслэг агуул ус бүх нь тэлээс бүх ногоо л эслэг байгаа. Тэгээс бүх ногоо идэх юм уу? Эслэг идэх нь гэж бүх ногоо идэж хэлэх гэдэг юм уу? Зүгээр л байглаас агуулгадаг имийг л бид нар ингэж маркетинг болгож дээшээ гаргаж ирэл эслэг эслэг идэхгүй бол бараг л хүн бала. Тэгснээ эслэгийг ингээд тусна юм ууттай бүтээгдэхүүн болгож зараад байгаа шүү дээ. Энэ чинь солиор л واخгүй юу? Яг л юу гэдэг махан дотор байгаа 20 хэдэн үгтэй одоо complete amino profile ярил бүх төрлийн амино уртлын үгтэй зөвхөн коллагеныг гаргаж ирснээр татаад тийм ээ зөвхөн коллаген ч юм уу эсвэл зөвхөн люсин ч гэдэг юм уу те ганц аминосын тусна гатаа тэрийг нэм бүтээгдэхүүн болгоод зарж байгаатай зарчим үед адилхан байхгүй. Хүнд ганцхан борт хэрэггүй бүх амино протеин тийм ээ комплексороо complete amino profile байж бид протеиныхаа хэрэгцээг бүрэн хангана. Тийм ээ. Окей. За өндөг өтгөн хатаадаг байхтай багшааг. Өндөгний хашилтай ч юм уу тийм ээ. Эсвэл өндгийг задлах өндөгний нөгөө цагаан бортын өөх тостой шарч юм айл нэг юм тийм ээ ингээд задлах чадваргүй генийн ч юм уу эсвэл гэмтцэн ч юм уу тийм энзимүүдээ ялгуулж чаддгүй ч юм уу тийм. Тэгэхгүй тэрийг одоо нарийн судлаагаар хэлж мэдэхгүй. Гэхдээ яг хав тиймэрхүү хүмүүс байж болох юм тийм ээ. Тэгээд баас хатдаг ч юм уу. Тэгээс данган өндөг идээд баас хатчихна гэж би өстой маш бараг сонсоогүй уучлаарай сонсоогүй. Тэгээд чугасаа чи энд ярьж байгаа хүмүүс ихэнх нь зөвхөн өндөг идээд баас натаагүй шүү дээ. Өндөгнөөс зөндөө мэдж байгаа, зөндөө мууж байгаа, тийм ээ. Дотор идэвхтэн чи эрүүл үгүй юу те. Зөндөө ингээд тойрсон комплекс кофакторууд байгаа. Эдрийг бүгдийн цогцоор нь авч үзэх хэрэгтэй. Чи зөвхөн мах идээгүй, чи зөвхөн өндөг ихэнх хүн юу ч юу. Окей. За сайхан ичлээ ингээ 2 кг мах ичлээ. Одоо миний хотоодонд ямар ч судлаалга. Ингээ 2-3 цагийн дотор ихэнх нь бүрэн задраад цаашаа орчих нь. Бүрэн жингчих нь дийлэнх нь шүү. За яг гэхдээ дахиад гахаа зарим төрлийн махнууд бол энэ яг чаны үед бас тийм сайн биш шүү дээ. Энэ ч үр тариагаар тийжээж байгаа. Тийм ээ. Тийм учраас бүрэн бас шингэсэн жоох юм уу? Тийм ээ. Нөгөө бэлдсэн Монгол мах шиг бас сайхан шингэхгүй шүү дээ. Окей. Шоколад өтгөн хатаадаг уу? Окей, байж болно. Яагаад тэгэхээр шоколад тэгээ шоколад ч амар бол билээд байна шүү. Какао өөрөө нүүрс ус. Буюу гэхдээ какао ч яадаг нүүрс уснаас гадна нөгөө эслэг нэмээд өөх тос агуулдаг. Ойлгох айгүй өндөр хэмжээний өөх тостой. Одоо ойролцоогоор 10% одоо юу гэдгийг нүүрс ус агуулдаг байхгүй юу? Цэвэр какао шүү. Цэвэр ямар ч нэмэлт хэрэглээгүй. Бас л нүүрс ус агуулж байгаа юм. Тийм ээ? Тэрнээс нь какао ч өөр энэ бодис маань өөрөө зарим хүн шингэхгүй, шингэн олон янз байна. Тийм ээ? Хэтрүүлэл асуудал үүсгдэг шүү дээ. Үнэ. Наад ч юм байдаг. Усаал юу гэдгийг какао гэдэг нь тэр ургамлын үр байхгүй юу? Тэр үрийг хүн идэх гэж заяагүй. Гэхдээ яг бид нар идээд сурцсан, дасцсан баг хэмжээнд бол яг нь хор болгочихгүй шингээгээд байгаа юм. Амтан бол. Гэхдээ тэр нэр какао дээр чинь лецитин нөгөө нийлэгжүүлэгч, уцаа уртсгагч, сахар, нэмэлт элдв сахар орлуулгачд болгож нь ходоод гидсий чинь төгжил үүсгэж болох, тийм ээ. Одоо юу гэдэг юм бусад асуудал үүсгэж болох юм нэмэгдэл синтетикүүд болдгоо. Тэрэн дээр илүү анхаараарай. Дан какаогоор юм ийгээч юмэсвэл 100% 90% та шоколад харьцангуй тийм ээ орцсон цэвэрхэн байгаа. Тэрийг идээд асуудал үүсчээвэл окей какао юм дээр зохгүй юм байна шүү. Тийм ээ эсвэл юм хэтрүүлээд байна шүү гэж ойлгох хэрэгтэй гэсэн. Болвол уул нөгөө хүнсний мэдрэгшил тийм ээ шинжилгээ бол нөхцөл сайн. Гэхдээ манад энэ жоохон дутагдaltaй. Шоколад энэ төр үздэггүй санагдаад байна. Какао төр. Урамтай идэх шүү гэнэ харин тийм. Харин тийм. Гэр нь бол хүн хоол хүнсээ шимт хижээл болгож сайхан амталж идэх хэрэгтэй тийм ээ. Амттай гоё хийх хэрэгтэй. Органик тийм ээ.
За. За. One Weekly яг өөрийнхөө хүнс цуглуулдаг, юу авдаг, ямар хоол яаж хийдэг гэдгийг харуулж болох уу групптэй харуулнаа уу асуудал байхгүй. Харуулахын ярихын яриад явчихна. Окей, сургалт. Нэрээ сургалтын мэдээлэл авах нь комментор нэг бичээрэй. Одоо маргааш нөгөө хямдралын хугацаа маргаашаар дуусч байгаа штэ. 49k гээд буцаад 99k болно. Окей. Нөгөө хямдрал нь дуусчих ш. За сануулчих. За. Харин тийм ээ одоо хүүхдүүдтэй байнга ашигтай бактери өгч амьдарч байна да. Харин тийм ээ Монголын нөхцөл тийм л болчиход. Яг үндэ ашигтай бактери уулаа гээд дангаан ашигтай сэтгэл тэрмхээр сайн муу янз бүр. Гэтэ үүнийг бактери уулаа гээд өрчин сэргийлэхгүй шүү дээ тийм ээ. Өндөрч чинь. Одоо юу гэдэг манай хүүхд ингээд бид ингээд шавнараа аваад тийм ээ. Одоо энэ Унтау Вьетнам руу ингээд бүр 40 хоногоор ингээд аюу гоё аялал хийн. Тэр аялалдаа тэр вилладаа ингээд гэр бүлэрийн шавнараа аваачаад сургаад, ойлгуулад, ярилцаад, коуч хийгээ тийм ээ. Тэг гэр бүлэрээ сайхан ингээд эрүүл амьдрал тийм ээ. Энэ эрүүл хвшил хоол улсны талаар ингээд бүтэн комплекс сургалтыг орно. Хаалттай буюу VIP яг ингээд юу гэдэг вакуум чад. 3 дахь жилдээ гэж байгаа. Тэр дуудахгүй 12 сарын 15. Би бол 13-нд явах ихлээ. За. Сүүийг хатаадаг тий. Сүүн бүтээгдэхүүн гатаан шүү. Мэдж байгаа шүү дээ. Монгол бяцлыг хийдүүл ихэнх хүний бүтэн гатнаа. Тийм ээ? Гэтэл ер нь сүүн бүтээгдэхүүн хүн болгон зогтчих юм биш. Хүн болгонд юу зогтдог вэ? Зогтдог гэхээс илүү хүн болгон байглаасаа түүхээс одоо Неандертал бид нар үүсээ тийм ээ. Галтаа болоод чулуун зэвсэг одоо тийм ээ. Зэвсэгтэй болоод амтан алж иддэг болоод овг аймаг болоод ингэ явснаас тэр галаар зэвсгээр амтан алж идснийхээ хүчинд л энэ тарих томорч бид нар хөгжиж өнөөдрийн хэмжээнд Apex Predator болсон шүү дээ. Яг би 100% мах идэх ёстой гэж байгаа юм биш. Гэхдээ түүхэн явцдаа яг геологийн хувьд янз бүр дээрхтэй түүхэн ингээд урт хугацаанд тийм ээ одоо энэ сая гаруй жил за энэ юу гэдэг одоогийн бид нар Homo sapiens үүсгэн мэлэг 120 мянган жил 70-120 мянган жилтэй энийг аваад бидний дарахад хэрэгжилсэн хоол хүнс тийм орчин байдлыг харангуут 80-90% нь ер нь л махны төлөв тэмцэлсэн. Мах өөх тус протеинийг хэн сайн тэмцэж олж авч чадсан тэр аймаг нь хүчтэй эрүүл тийм ээ яаж үүсчихгүй survive гэдэг амьд үлддэг тийм ээ. Одоо бол энэ толгой тийм ээ. За. Шар буурцыг би өмнө ярьсан. Тэр видеог нэг дахиж оруулнаа. Нэг юм ойлго. Шар буурцгийн сүү байхгүй ойлгож юм. Сүү шиг өнгөтэй тийм шингэн гаргачихж байгаа. Тэгээд тэр чинь айгүй олон төрлийн нөгөө зантангамам, нийлэгжүүлэгч, барьцалдуулагч тийм ээ хадгалагч боцод орж байгаа орчин үз. Шар буурцгийн цэвэр сүү гэдэг бол байхгүй. Шар буурцгийн зүгээр шүүгээд одоо гэдэг даралт өгөөд тэгээ шингэн болгоод усаар арвижуулаад тэгээ баахан нэмэлт синтетик хийгээл та нар сүүг өгч байгаа шүү дээ. Тийм ээ. Тэрний өөр баг дан сүүг ууцсан. Гэтэ яг сүү бол биш нуухгүй чадчихгүй. Яг гоо лактозын толгойд бий болцсон. Яг би өдөр болгон сүү уудаг гэсэн бол ихгүй л дээ. Багтаа бол сүү ер нь бол бяцлаг тийм их айгүй сайн л. Одоо бол илүү хатуулга өндөртэй лактоз багтаа байхгүй болдгоо шингээж чадгүй жинхэнэ багсаа. Тэгэхээр бид нар яг нөгөө бидний би өөрсдөө ингэ дадлж чадахгүй энзим байхгүй тийм ээ эсвэл ингэ ходоод гидсэн маань ингэ хүлээж авч чаддгүй огт задлдаггүй боцуудыг бид нар яг хадгалаад гаргахад амар хэцүү байдаг байхгүй. Тэрэн дээр зүдэрсний үр дүнд юу болчихно? Бас хатчихна. Өртөн хатчихна. Лог юм ингийн байхгүй. Тэгэл энэ чинь ингэ тэвэн тойруулаад тийм ээ маркетинг болгоол тийм ээ эслэгийн татж гаргаал тэгснээр бүхэлөр бла бла бла. Зүгээр л үр тариа ургамал ногоог л ингэ шахаад байгаа байхгүй. Тэгээд дээрэс нь эслэгний бүтээгдэхүүн шахаж байна. Окей. За. Холцгүй хуурай суу манад байдгүй. Үгүй бас манайх ч аавч гайгүй шүү. Европын орнууд бол сайн. Манайх бол бас гайгүй штэ. Сүүгийн зүгээр дан сүү мүү гэж арайч бас тэдэр ингэ нэг өөр юм холиод идэх үү. Орчин үнцгэр бас байдаг штэ дан сүү тийм ээ. Ялангуяа зуны цагаар бол сүү манад хангалттай байх ш. Нэг холиодох шаардлага байхгүй. Тэгж өөрсдөө эрсдэлд оруулахгүй байх гэж бодож чинь. Сүү гайгүй манайх аавч. За. Арсаа чангалсан бэ. Турхаар арс унжаад байдаг. Чийл улам гоё. Арстай болоод байх юм. Нэмэлтээр ямар нэг юм ууж байдгүй. Заастай нэмэлтээр юм хэрэглээг байгуу чинь. Хэрэглэж үтсэн ялгаа байхгүй мөлий. Яг үндэ ингээд энэ заяа. Тэгээд сайн ойр, эрүүл сэтгэл зүй, эрүүл ходоо заяа. Ерөөсө дотор эрүүл байх.
Ойлгож байна. Чи ходоодороо дамжаад тэр одоо ингээд биднээр сун агшин тийм одоо би тийм төгс юм бишээ. Надаа энэ одоо унцаарс байгаа шүү дээ. Дээрээс нь ингээд амар сорвинууд байгаа. Ингээд бүр татагдаад ингээд галтаацсан. Тэд нар яг баг дээрдэж байгаа харахад нэг ажилтгах нь жоохон гайгүй болж байгаа ч гэсэн тэр бол бүрэн алгахгүй гэхдээ бүдэрдэг. Яаж бүдгэрүүлж чинь ялангуяа сунсаарс яагаад ингэж харьцангуй гайгүй ирүүл байгаад байна гэдэг маань буцаад яг энэ арьсчин байх солигдож байгаа. Хүний арьс үс хумс хамгийн урд солигддог. Ойлгож байна. Илүү бас их урд нь солигддог шүү дээ. Яг эдисийн төвсөн солигдож байдаг. Энэ солигдох процессыг сайн явуулаад сайн тэжээлийг нь одоо нөгөө протеин, минералууд тийм ээ, протеины комплекс, амино одоо минералын энэ одоо юу гэдэг нь матриц энэ төртэй ингээд энэ одоо юу гэдэг нь энэ шим тэжээлийг яриад байгаа. Шим тэжээлийг маш чанартай, biodiverse маш сайн шингэцтэй ялангуяа шулуух байлгад бол амьд амьдны гаралтай тийм ээ. Хүнснээс сайн аваад чи өөрөө ходоод ирүүл би ирүүл нойр хоолнд бас сайн бол яг чиний нөгөө идэрх процесс чи хурдан явагдах байхгүй юу? Идэрх процесс юу? EDC-ийн солигдох процесс. EDC-ийн солигдох процесс өдрийн цагаар явагдах гэсэн дийлэнх шөнийн цагаар буюу нөгөө унтаж амрах REM deep үед илүү явагддаг байхгүй юу? Тийм учраас гүн нойр сайтай хүмүүс тархин сайн амардаг, биеийн сайн ирүүлждэг, хурдан идэгдэг. Окей? Тийм учраас хүүхдүүд амар удаан унтдаг шүү дээ. 10 хэдэн цаг унтдаг. Манай хүү яадаг вэ? 12 цаг. Богинохон унтсан толгойн ажиллахгүй эдгэрэл дудааш нь өвчөө орно. Арьсч адилхан. Зарчим. Энийг имээр юм уу ямар нэг ингэ бүтээгдэхүүнээр орлуулах болохгүй, боломжгүй төрөл бууш гэдэг. За. Өтгөн атгаар юу хэрэглэх юм бэ? Одоо хэлээд шүү дээ. Түрүү хэлсэн бухараад үз. Юу хэрэглэх биш, юу хасах вэ гэж асуусан. Ойлгож байна уу? Чиний дотор эд эрхтэн чинь асуудал байгаа тэр тусмаа ходоодоос эхлээд нарийн бүдүүн гэсэн чинь асуудал байгаа болоод цаашдын хошноо чинь асуудал байгаа болоод хатж байгаамаа. Хатааж байгаа шалтгааныг олоод хас. Элиминац хий, хорнуудаа хас. Ойлгож байна уу? Хатаадаг юмнуудаа хас. Юм нэмэх биш. Эслэг нэмэх биш. Бүхэлдүр нэмэх биш. Пробиотик нэмэх биш. Ойлгож байна уу? Хатаадгүй юмаа шим жижиг сайтай сайн шингэдэг, хаталт үүсгдэг, бүглэрэл үүсгдэг хүн сэргэлээд бүглэрэл үүсгдэг, хор болдог, шингэлдэггүй хүнснүүдээ хасаа л гэж байна. Зарчим нь ийм ингийн байхгүй. Энийг ингээд тодорхой хэлээд өгчихгүй заяа. Уусаа мэдэхгүй дийлгэн заяа. Тэгэл тойруулаад будаагуурал бла. Насаараа л хатж байгаа шинэ хатдаг хүмүүс. Тэр будаагуурал гэдэг эслэг идээд хатгаа болсон юм уу шүү дээ. Зүгээр л өтгөн гаргадаг татамжил нэмэгдээд байгаа. Тэрс биш. Тэр будаагуурлыг идэхэ болонгот дахиад хатна. Яаж байгаа? Хатааж байгаа шалтгаанаа алгуулахгүй байхгүй. Бүр сайн элиминац хийх хэрэгтэй. Ойлгож байна уу? За аль тодорхой л би гурил битгий идэж бүгд нь хэлэх гээд байгаа юм биш заяа. Бол идэх шаардлага байхгүй. Гэхдээ үнэхээр хатдаг дотны хүнд асуудалтай ялангуяа цөс нойр улчхай илгэний асуудалтай бол гурил будааг чи хаснараа за багаар хасаж бүр татгалзаж тийм ээ нүүрс усыг хамгийн бага төвшөнд аваачснараа ялангуяа боловсруулсан нүүрс ус ярьж шүү гадуур болох үр бодоочихгүй. Тэгж элиминац хийжээж чи харьцангуй эрүүлж 3-6 сард би дунджаас 3-6 сард ходоод гэдээс энэ чи асуудал чинь тэгтэрнэ. Ходоодны хан идэрх боломж бий болноо. Тэгээд яг хагас мацаг тийм ээ аль гор цөөхөн олох нэг хооллохдоо шим жижээлийн тийм ээ одоо дэнс гэдэг чинь шим жижээлийн нектаршил өндөртэй сайн үнсийг хэрэглээд аль болохоор нүүрс ус эслэг багтаа үнс хэрэглэх хэрэгтэй. Тэгэхээр хоолны өвчтэй. Мэдээж тэгээ нөгөө нойр, даавар тийм ээ сэтгэл зүйн асуудлууд чинь бас харьцангуй эрүүл явж тэр бас процесс хөдөлгөөн бас тодорхой хэмжээ хэрэгтэй. Ингээд процесс солилцоо чинь явандаа одоо сайжраад идэгрээд эдсэн төвшин солигдоод явандаа ер нь бол механик асуудал байхгүй бол баас хатах гэдэг юм чинь байхгүй бол хинхтэй заа. Өтөн гатал нөөг сайн юм шүү. Тийм шүү дээ. Мах өх аль нь сайн шүү дээ. Тэгээ өтгөн хаталт гэдэг манайх зөв ойлгомоор байна. Зүгээр ингээд өдөрт л нэг гүлэхгүй бахгүй бол тэрийг өтгөн хатчих гэж ойлгох гэдэг. Үгүй ээ. Чиний юу идэж чинь ямар давтамжтай идэж чинь чи өөрөө ямар эрүүл босуу гэдгээс чи хамаарат. Окей? Хүн болгон ихэнхдээ өөр. Яг адилхан хоол хүнс идэж байгаа хүмүүс барыг яг адилхан л ихэнхдээ тийм ээ. Тэгээ гол санаа тэр нэг давтамжинд гэдэг юм уу заавал өдөрт нийгмиг гэдэг юм нэг буушэтэнд бол нэг анхаарал хандуулах бол сэргээрээ тийм ээ давтамж тийм чухал биш.
одоод гидсэн тийм ээ үрсэл үүсгдэггүй, бүглэл үүсгдэггүй, бүдүүн гидсэнд оч хуримтлагддаггүй, тийм ээ. Шингэдэггүй хүнс битээ хэрэглээд бай. Ойлгож байна уу? Хэрэглэхвэл шингэдэг сайн байгалийн хүнс ахиугаа хэрэгэл. Тэгээ ингэж байгаа штэ. Эслэг гэхээс илүү яг нөгөө хэлээд байгаа. Эслэг өндөртэй гэхээс ядаж будаа гуурал энэ нүүрс ус өндөртэй энэ муу одоо тийм төрлийн хүнсээс яаж орлох зарим орлуулах хэрэгтэй. Орлуулыг хийж явал яаж ногоо байцаа одоо юу гэдэг тийм cauliflower ч юм. Ер нь бол санаа нь нөгөө юу гэдэг усрахыг ногоо гэсэн. Тэд нар хайцсан уу яадаг вэ? Яг тодорхой хэмжээ файбер агуулж байгаа. За яг тийм их хор болохгүй. Айгу хаа очиж яах нь нөгөө нүүрс ус багтаа ихэнх нь ус агуулдаг. Ер нь 90-ээс дээш ус агуулдаг. Яг нөгөө үрчий гэдэг шиг. Энэ ногоонууд чинь ногоонууд хальстай биш шүү. Навчт ногоонууд харьцсан уу төгжил бүглэл баг усгдаг. Ягаад тэгэхээр шингэцэн өндөр. Ягаад тэр их нь ус байхгүй юу? Маш бага хэмжээ. Тийм учраас ихээр идсэн ч гэсэн яадаг үлээ нэг бүглэл үүсгээд идэггүй. Ягаад гэвэл ихэнх нь ус зүгээр шингээд шээс бас гарч ирж байгаа. Тэгээ болж игэл ер нь бол ногоо идэхгүй байсан л үлцээтэй. За нэгэнтээ ингээд очие асуудалд орчихсон ногоо баг байлгасан л үлцээтэй. Окей. За ингээд дуусгая. Бай. Тэгээ түрүү нээлсэн комментор нэгээс нэг гэж өчөөд онлайн групп маргааш 49,000 хямдралд дуусж байгаа. Өмнө нь миний сургалтанд сууж исэн бүх хүмүүс 39,000-аар орох боломжтой байгаа. Маргааш хүртэл. Окей. Тэгээд ер нь 3 сар үргэлжлэх ухрааж үзэж болох сургалт байгаа. Онлайнаар өмнөх бүх хичээлүүд нэмэлт эрүүл Монгол хүн концептыг оруулж байгаа. Окей. Би өнөөдөр энэ ч гэсэн ингээд тэр хичээлийн бэлтгэлийн нэг хэсэг байхгүй юу? Хичээлээ бэлтчихэд махаа идэж байгаа. Окей. Нэрээ гадаад гоё нөгөө сургалт бас явж байгаа. Ирэх сар багш нь гадаад шамнараа аваад том ийлээд яг вакуумдсан гоё сургалт хийн. Тэр маань 40 хоног үргэлжлэнэ. Нэг 10-аад гэр бүлийг баг хүлээж авах доройж. Тэгээ ер нь бол ингээм амьдралын хвшээр хамгийн гол нь зардал нь айгүй боломжийн баг шүү. Гол нь хүүхдүүдээ гэр бүлээ эрүүлжүүлээ ганц цар ч гэсэн тийм ээ. Танаас хол байлгая гэсэн хүмүүсийг л ер нь яг ойлгохоор явуулах гэдэг. За. Тэгээ сургалтын мэдээлэл авах чатаар юм уу комментээр бичээрэй. Тэр гадаад сургалтын мэдээлэл чи юу байлаа? Комментээр 3 гэж бичээрэй. За эсвэл чат руу 3 гэж бичээрэй. Мэдээлэл очно. Эхний гэр бүлүүд 26-наас эхлээд 16-наас эхлээд эх сарын 19-16-наас эхлээд яваад эхэлчихсэн. Татвар авчихсан. Багш нь 13-нд очоод гэр бүлээрээ очоод хоёр багш нь буюу одоо йог бясалгал дээр ингэчин багш нь бос зүйл дээр болдоо багш нь нийлээд бэлтгэлээ базаагаад 16-наас хүмүүсээ хүлээж авч эхлэх нэ. Окей. За бай. Сургалтандаа